За хай манайхаа одоо нөгөө өнөөдөр 5 хүнээ аваад гарах оройн ажил руугаа явж байна. Тэгээд одоо өглөө ажил эрт тарсан учраас одоо гэртээ ирээд ингээ ариун цэврээ сайхан сахичаад одоо энэ цүнхэндээ бас нэлээд шөнө орой өмсөх дулаан хувцас авсан. Тэгээд би ер нь шөнө нэг оройн одоо энэ тэгбэний ажил гарахдаа бараг 20-од вон ер нь бол үрдэг. За 15 вон үрдэг. Тэр нь бол монгол мөнгөөр за нэг 30-аад бараг 40 мянган төгрөгийн хоол иддэг. Тэгэхгүй бол шөнө ер нь аймар өлсдөг. Тэгээд тэгж байж л тэр хүнд ажлыг ер нь хийж байгаа юм чинь. Тэгээд одоо оройн ажлаа эхлэх гэж байна. Тэгээд хүмүүс надаас их асууж байна л даа манайхаа. Тийм ажил хийж байна, ийм ажил хийж байна. Тэгээд тэгэж ажиллая, ингэж ажиллая гээл асууж байна. Тэгээд би одоо яг хүмүүс яг ирсэн байгаа хүмүүс, шинэ ирсэн хүмүүс, ажиллаж байгаа хүмүүс зөвлөхөд яг одоо нөгөө.